би өөрийгөө гутлын эмч гэж боддог. За намайг маш хатын золзэй гэдэг. Тэрийн л нэгэн гуталж байна гэдэг. Хүн төөх нэвтрүүлэг энэ удаагийн дугаартаа гуталчин бүсгүй золзаяг онцолж байна. Тэрээр 10 жилээ төгсөө төлбөрийн боломжгүйгээс шалтгаалж их сургууль сурч чадаагүйч нэгэн гутлын салонд ажилд орсноор гуталчин болох түүний төөх эхэлж байжээ. Харин 5 жилийн өмнөөс өөрийн жижигхэн гутал засрын газраа нээсэн тэрээр 100 төгрөгчгүй оюутны машинчгүй эхэлж байлаа. Одоо бол намайг 19-ийн залзая гэдгээр маань хүмүүс андахгүй болсон хэмээн ичингүүрэн ярих энэ хүү бүсгүй өөрийгөө гутлын эмч гэж боддог хэмээн өгүүлж байлаа. 10 жилээ төгсөөл тэгэл ер нь одоо ажил төрөл авахгүй жоохон хэцүү байсан байхгүй юу. Тэгээд зар харж аваад энэ гутлын салонд ажиллаж байгаа юм гэхээр нь орж ирсэн. Тэгээд гутлын салонаас 2009 оноос 2014 он хүртэл ажиллаа. Тэгээд ер нь өөрөө ингээд хий даа гэд 14 оноос ингээд бодоод нөгөөх рүүгээ зориод зэтгээд явж явж байгаа. Тэгээд одоо яг хийгээд өөрөө ингээд жижигэн тоглолт сур ажиллаулаад одоо нэг 4 жил гарна, 5 жил болж байгаа юм. Ер нь хэцүү байсан. 100 төгрөгч байхгүй байсан. Юу ч байдгүй байсан, ойдлын машин ээж байхгүй, машина авчингуудаа яг сайн ойж чаддгүй байсан. Модны хоёрын тэнд нэг потболт хүрээстэд, тэгээд тэндээ юу ч байхгүй эхэлжсэн. Тэгээд манай ихч намайг энэ далайн эжээнд энд одоо энд энийг ингээд түрээслүүлж ажиллаулдаг байхгүй юу, түрээслүүлдэг. Тэгээд мэндүй шихүрээ дээрээ гэд тэгээд би эрэхтэй нэг ганц угаалгын машин тар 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 гэд чирээд ирчихсэн, өөр юу ч гэрчихсэн. Тэгээд анх эхлээд эхэлж байхдаа би хүмүүсүүдийн ховц сонор угаадаг гэсэн бас хэж угаад нь тэгээд ховц угаа, хөшиг угаа тэгж эхэлж байсан. Анх эхлээд нөгөө нэг гутлын зүхээр нөгөө нэг хүлээж авдаг ажил хийдэг байсан байхгүй юу, тэгин дээр. Тэгээд ер нь бол нэг ингээд харсаар агаад олон жил харсаар агаад тэгээ яаж ингэж энийг чи ингэж амжлах юм бэ, тэгж амжлах юм бэ гэдээ бүр мэддэг болсон. Тэг яг анх ажилла эхэлж байхдаа ер нь бол зүгээр л мэддэг л хос яг ажиллаж үзээгүй жагаад ажилласан. Одоо жишээ нь үлми дээр ирсэн тавиулъя гэд хүн 100,000 төгрөөр тавиулъя гэд ороод ирэнгүүт надаа ямар ч материал байдгүй байсан. Тэгээд би цагийн дараа аваарай гэчээд тэгээд хойш урцагаан руу нөгөө нэг ирзэндээ гүйж очиад нэг ирзээ аваад хурж ирж тавиад үлдэгдэл нь миний орлого тэгж ажиллаж эхэлсэн. Аха, хэр жоон баг зэрэг мэддэгдтийн зэг цаг ойдлаар нь гэсэн юм байна. Гэхдээ гайгүй юу, ойдлоо барьчихна. Ойдлоо бол барина. Хүн хийгээд байгаа юм би яагаад хийж чаддгүй юм бэ гэж. Тэгээд би бодлож болохоор шийдсэн. Тэгээд одоо ганцыг удаа юу яагаад гэдэг үсэ. Оо ямар сони юм бэ? Нэг бол хятад хүн, нэг бол нөгөө нэг жоохон эрэгтэй хүн, настай хүмүүс л юм гутал яналдаг. Ийм залуухан хүн эмтэн үе ингээд гутал яналж байна, ямар сони юм бэ гэд ганц нэг тийм хөө. Гэтэ их бишээ. Одоо тэгээд ерөөсөө намайг гайхаач болчих. Энэ хавцаа тэгээд ер нь бол энэ хавийн хүмүүсүүд бүгд мэднэ, дандаа үйлсүүлдэг. Одоо яа дөч хөө? Одоо юу? Тий. За. Би одоо хэлэв. Тэгээд тэгээ бутал одоо засаж сурсандаа энэ мэрэгчлэр ажилтайгаадаа баярлалаа. Одоо би одоо сургууль соёл төгсөөг юм чи өөр ажил хийхээр яаж ямар ч ажил хийж авах юм бэлээ гэж заримдаа бас боддог. Бутал засаад бас ер нь бол авиас шаардна. Тийм болохоор би бас одоо яг хийж байгаа ажлаараа бахархдаг. Би өөрийгөө гутлын эмч гэж боддог. Хүний би мууцсан бол эмчнэр эмчлэн гутал урагдаж одоо халтарсан ч юм уу хэрэгтэй болсон бол би тэр болгоныг янзлж чаддаг гутлын эмч. Энэ ер нь бол дандаа л хүний гутал руу л харж явдаг. Тэгээд энэ гутал ийм байна да, тийм байна да, энийг ингэчүүл зүгээр юм байна да, энэ хүн баг гутлаа янзлуулахгүй магадгүй тэгж боддог. Аа.
хамгийн сайхан юм бэ гэж боддог уу? Ер нь бол хүмүүсүүдийн магтаалаар л бидтэй гэж боддог. Амар өөртөө ихтэй болдог ч юм уу. Гэл хүн намайг магтаад гарах юм бол баярлалаа. Ер нь бол тэр л сайхан байдаг. Тэгээд аль эсвэл оо манай найз зааж өгсөн юм, манай дүү зааж өгсөн юм, манай хүүхд зааж өгсөн юм гэд тэгээд зориод эргэлтгийг бүр амар ингээ баярлалаа. Бүр өөрөө заримдаа бахархдаг. Одоо эмээ өвөнөр ихтэй эмээ өвөнөр намайг айгүй их магтдаг. Тэгээд хоёр эмээ утсаар ярьж байгаа л намайг амар магтчихсан. Би гутлын янзлаа суудсан чинь нөгөөний гутлчин дээр ирсэн юм аа гэж спикер дээр нь ярьжсэн. Тэгээд оо наачистаа нэрээ сайн хийдэг хүүхд гэд. Тэр мэрийг тэр айгүй сайхан санагтчихсан. Альва нэг юм эчин сэтгэлээсэл хийх хэрэгтэй гэж бодож байгаа. Түнэр шингээл би энэ одоо чи зарим хүмүүс би юу гэж энэ гуталтад зурлаж идэх хүний одоо баас шиха шалбаатай юу зурлахгүй гэсэн тиймэрхүү ойлголттой байдаг. Би одоо тэгж болохгүй. Дээрээ л нөгөө нэг ажил хүний болохоос хүн ажлыг болохгүй гэсэн үг юм байхгүй юу? Гуталчин мэрэгчлийн онцлог гэвэл одоо нөгөө ажил олгогч нар цалингаа өгөхдөө баярлаа гэж хэлэхгүй шүү дээ тийм болохоор миний гуталчин мэрэгчлийн онцлог гэвэл хүмүүсүүд надаар гутлаа засуулаад тэгээд авахтаа хөлсөө төлөхтэй баярлаа. Би цалингаа авахтаа баярлаа гэдэг үг сонсгол юм да. Мэрэгжил бүхэн сайхан. Тийм болохоор хүмүүс минь одоо нэгтэйчүүд минь тий дүүнэр минь ямарваа нэгэн ажил эхлээд юм одоо мэрэгжлээ сонгоцсон бол тэрэндээ ингээд тууштай байвал өөр шимнээ ард нь байдгийн шүү гэж хэлээ.